Сайн байцгаана үзэгч сонсогч уншигч та бүхэндээ бэлтгэн хүргэдэг 100 асуулт нэвтрүүлгийг маань энэ удаагийн дугаар эхэлж байна. Манай өнөөдрийн нэвтрүүлгийн зочноор гүйлтийн бясалгагч Бямбагийн буд жаргал хүрэлцэн гэж оролцож байгаа. Сайн байна уу танд энэ өдрийн мэндийг хүргье. Сайн байна уу. За сонсогч үзэгч та бүхэндээ бас энэ өдрийн мэндийг хүргье. Ингээд юуны бидний урилгыг хүлээн авч цаг цав гарган нэвтрүүлэгт маань хүрэлцэн гэж оролцож байгаа. Танд маш их баярлалаа. За баярлалаа. За ажил төрлөн тавтай байна уу? Намаржаа сайхан уу? Тавтай байна. Сайхан намарчж байна. Ингээд би танаас нэвтрүүлгийн туршид 100 асуултыг асууна. За. Та надад 100 хариултыг өгнө. За. Ингээд 100 хариултыг өгнө дөө. Өгнө дөө. Гүйлтийн бясалгагч. Эндээс эхлэе байл. За. Яагаад заавал гүйлтийн бясалгагч? Гүйлт бол өөрөө нэгсний бясалгал юм байна. Тэгээ энийг бол би бас өөрийн биеэрээ бол өөрөө бас мэдэрсэн. Тэгвэл одоо ер нь бол нийтдээ бол 20 гаруй жил гүйж байна. Тэгээд энэ хугацаанд мэдээж гүйлтээр эрчим тийчилж исэн үе байна. Хичээлэхгүй байсан үе байна. Тэгээд их ойрын зайн гүйлтээр хичээлж байсан. Тэгэхээр ойрч нэг их ойрч ер нь дундын зай гэдэг юм да одоо 5000 100000 ч гэдэг юм уу. Холын зай хэрэг 42 км дээр гүйж байсан. Гэхдээ сүүлийн 10-аад жил бол 10 жил тий. Сүүлийн 10 жил бол ийм хит холын зайгаар хичээлж эхэлсэн. Сүүлийн 10 жил хит холын зайгаар хичээлэхдээ ийм хит холын зайн гүйлт нь өөрөө бясалгал болж өгч байгаа. Тэгэхээр энэ хит хол ийм удаан тасралтгүй энэ гүйлт нь бол ийм бясалгал болд юм байна гэдэг өөрийн биеэрээ мэдрээ. Тэгээд яг энэ гүйлтийн бясалгалаар л одоо хичээлж байна. Тэгэл. За өнөөдөр бас таныг бэлтгэлтэй байх чинь бас дуудаад аваад ирсэн баг тийм ээ. Тий өнөөдөр бас гүйцэн бэлтгэлээ хийцсэн байсан л да. Та гэр бүлийнхнийгаа танилцуулаач. За гэр бүл би ч одоо айлын том хүүхэд тий 3 дүүтэй тий. Ээж аав маань бол Өмнөг аймгийн гаралтай хүмүүс. Ер нь Өмнөг аймагт л амьдарч байсан л хүмүүс. Таны мэргэжил. За мэргэжил Батлан хамгаалах их сургуулийг төрийн захиргаа удирдлага, бизнесийн удирдлагаар төгссөн. Одоо сүүлийн үед гүйлт маань л бараг мэргэжил болчих шиг байна тийм ээ. Тий. Гүйлт мэргэжил бол явж байна. Энэ онд хамгийн сүүлд хэд холын зан гүйлтийн дэлхийн аврагт орсон баг тийм ээ. Тий. За энд бас сайхан амжилт үзүүлсэн байгаа. Ер нь манай Монголоос яг энэ таны спортын төрлөөр хичээлдэг танаас өөр хүн байна уу? За өөр хүмүүс байгаа. Им хэд холын заагаар гүйдэг өөр хүмүүс байна. Тэгээ яг хэд холын заагаар хичээлээд одоо Монголд болдог хамгийн холын гүйлт нь бол 24 цагийн гүйлт гэж болдог. 24 цаг тасралтгүй болдог. Өдөржин шүнжин гүйдэг. Унтахгүй. Яг зарим тамирчид унтчих л байдаг. Яг бүр нэлээд сайн тийм одоо мэргэжлийн тамирчид нь бол унтахгүй. Одоо туршлагатай гэх юм уу те. Сайн тамирчид нь унтахгүй гүйж байна. Тэгэл Монголд одоо энэ гүйлт бол бараг 10 хэдэн жил, бараг 20 жил болчлоо одоо энэ гүйлт Монголд цохогдоод бараг 17-8 жил болчихно. Тэгээ энд чинь олон хүмүүс орж байгаа. Тэгээ одоо жил ирэх тусам л энэ тэмцээн одоо хөгжиж байна Монголд. Оролцогчдын тооч олширч байна. За оролцож байгаа хүмүүсийн амжилтч ахиж байна. Жил болгоо одоо анх ч одоо намайг 2009 онд ч орж байхад бол Монгол улсын рекорд амжилт нь 167 км байсан. Тэгэл тэр үед жил 167 км ямар мундаг хол юм бэ? Энийг одоо хэн гүйж чадах юм бэ л гэж хэлсэн. Тэгэл энэ амжилт нь ахисаар бол одоо Монгол улсын рекорд нь 24 цагт 234 цаг байна. 36 цаг байна. Тийм баг. Энэ амжилт уу? Энэ жил нэг залуу төгсөөс Амгалан Баатар гэж залуу байна. Амгалан гэдэг залуу гэдэг Амгалан Баатар. Амгалан Баатар хавьяас нэрийг бурууж байна. Тэгэхээр энэ 24 цагт байна. Энэ нэг таны оролж байсан 10 өдрийнхч байна. Хин тэр тогтсон хугацаанд хамгийн олон километрийг туулж гүйж чадна. Тэр л хүн амжилт гаргаж байна. Тий. Одоо Монголд бол тэр 24 цагийн гүйлт 24 цагийн дотор хэн хол замыг туулах вэ гэж байгаа. Тэгэхээр тэр хүмүүс амрах, унтах, одоо 0 орох ч гэдэг юм уу, тэр хүмүүсийн хувьас массаж хийлгэнэ үү, яа нү идэнэ үү, те их идэнэ үү, бага идэнэ үү, тэр хүн өөрөө л зохицуулна. Тэгээ 24 цагт хэн хол замыг туулах вэ гэж байгаа. Монголд болдог тэмцээнд бол Америкт болдог тэмцээ яг л адилхан.
Монголд 24 бол тэгэл Америкт 240 цаг л байхгүй гүйж байна. Тэгэл 240 цагт 10 өдөр 10 шөнө тасралтгүй тэмцээн явагдана. Тэнд бол одоо бороо орно, цаас орох юм уу, шороо тавих юм, халуун нар шарах ингээд байгалийн бүхэл юм болно тий. 10 өдөрт ч юу ийс болох вэ? Ер нь 4 сард бол тийм л тэр тэмцээн Нью-Йоркод. Тэгээд тэр тэмцээн 4 сард ч яг Монголын хавар шиг л байдаг байхгүй. Хаврын авсраг гэдэг хаврын тэнгэр нэг сонирн байдаг шүү дээ. Заримдаа бороо орно, шороо тавина тий. Зарим удаа халуун нар хардаг ч юм. Яг тийм л байдий. Нью-Йорк 4 сард. Тэгээд тэнд бол тэмцээн болж л байна. Ямар ч үед. Одоо сая сүүлд миний орсон тэмцээн 10 өдрийн гүйлтэн дээр 4 сарын чинь 22-наас 5 сарын 2 өдөр болж байгаа байхгүй. Тэгэхэд 7 хоног ер нь бороотой байсан. 7 хоног бүтэн бороо орж байна. 10 хоногийн гүйлт чинь 3 хоног л бороогүй. Тэгээд 7 хоног бүтэн бороо ороход тэгэл 7 хоног гүйжлэн ш тэр. Тэгээд бороо орлоо гэж зогсохгүй. Тэр шүүгчдэж байж лэн байнгын камер бичлэг тэр цасалт одоо 10 шүүгч бараг байдаг хаа. Тэгэл тасар солигдол яг байж лэн. Тэр шүүгчд бол яг ээлжлэл 6 цагийн зайтай шүүгчд амраал тэгэл ээлжлэл тэгээ байнгын шүүгчд байж лэн. Бороотой өнө шүн дунд ч юм хамаа. Яаж хүчтэй бороо орж исэн ч тэмцээн завсарлаа гэж. Тэр бол одоо бүр ямар ч юм болж исэн тэр завсарлахгүйгээр тэгж болдог л доо. Таны сүүлчийн оролцсон юунд тэмцээнд хэдэн орны хичнээн тамирч оролцов? Ер нь бол тэмцээнүүдэд ер нь нэг ойролцоогоор нэг 30-40 орны тамирч ордیں۔ Ер нь альч тэмцээнд би ч Аризонод орж байсан. Милвакид орлоо. Бас л тэр хавцаа л дандаа тий. Яг хамгийн тэнд Милвакид арай цөөхөн орн байсан. Нэг 20 дэсим 10 дэсим их цөөхөн орсон сая бол. Хамгийн их олон орны тамирчид ордог тэр тэмцээн бол Нью-Йоркт одоо 10 өдрийн гүйлт бол одоо хамгийн том нэг юм да хамгийн олон хүн ордог. Хамгийн олон жил болсон. Хамгийн төвөн байгуулалттай тэр бол 10 өдрийн гүйлт бол тэнд бол одоо хамгийн олон орн тамирчид тэнд ордیں۔ Ер нь одоо дэлхийн хамгийн том тэмцээн, дэлхийн аваргын тэмцээн гэж юу байна л да. Одоо яриг хэлтгэлтэй тэр одоо хамгийн том тэмцээн гэсэн. Хамгийн олон жил болж байгаа. Тэрэнд бол одоо би ч одоо 2014 оноос хойш 19 он гэж одоо яг 6 жил яг тасралтгүй орж байгаа. Тэр тэмцээнд. Анх 6 өдрийн гүйлтэнд 2014 оноо орсон. Тэрнээс хойш тэр 14 онд тэр 6 өдөрт орчоод тэгээд дараа нь 15, 16, 17, 18, 19 гээд энэ онууд дандаа 10 өдөрт норсон. 10 өдрийн гүйлт. Тэгээд одоо миний яг үндсэн зай гүйдэг яг нэг тогтсон юу бол одоо ерөөхдөө бол 10 өдрийн гүйлт болчиход байна л 10 өдөрт яг гүйх. Одоо хүн нэг өөрийн дассан гэх юм уу те гол гүйдэг юм бол тийм л болцсон байгаа. Тэгээд 10 өдөрт дээр одоо тэгээ шааштай бол яг бүр холын нэг гүйлт байгаа. Тэр нь 5000 км-ийн гүйлт. 5000 км гэж хэдэн өдөр вэ? 52 хоног байт. 52 хоногт 5000 км-ийг дуусгах хэрэгтэй заавал. Тэгээ 52 хоног тэмцээг үргэлжилдэг. Тэгэл 52 хоног болвол яг тэмцээн шууд дуусна хаачна. Тэгэл 52-оос цааш тэмцээн огт явагдахгүй. Тэгэл ерөнхийдөө бол 52 хоногийн дотор 5000 км-ийг дуусгах хэрэгтэй. Хэн богино хугацаанд. Тэгээ хэн богино хугацаанд 5000 км-ийг дуусгах вэ гэдэг тэмцээн. Тэгээ энэ дээр бол дэлхийн рекорд нь одоо 40 хоног 16 цаг хэдэн минут хэдэн секунд жилэг гүйсэн байгаа байхгүй. Зөв Финландын тамирч. Тэгээ тэр хүний амжилтыг рекордыг л одоо эвдэж шинжлэх санаатай л байгаа би. Одоо зорилго. Хэзээ болох тэмцээн байна? Одоо 6 сард болох. Эх жилийн 20 оны 6 сард Нью-Йоркт бол. Ер нь ямар ч спортын төрлийн тамирчин хүн байнга л гадаад дотоод явж тэмцээн хуралдаанд оролцож байгаа л тийм ээ. Тэгээд мөнгө санхүүгийн хувьд бас л хүнд штэ. Нэг ярахад. Санхүүгээ та ер нь яаж шийдэж байна? Санхүү хүнд. Тэгээд анх явах чинь би нэг машина дээр зараал явж ирсэн тийм. Тэгээл анх 14 онд явахтаа штэ. Тэгээл яг дараагийн удаа нь бас анх яваад ирсний дараа бол бас нэг 2 дахь дээр явхад бас зарим найз нөхөд туслана. Бас нэг ганц нэг компаниуд тэр тусалдаг тий. За тэгээд дараагийн удаад нөгөө компани ч бас тийм олон өгч чадахгүй ш нэг удаа өгөн тий. Тэгээ яг яваад ирнэ. Дараагийн удаа бас тэгэл найз нөхч бас байнга нэг яагаад авахгүй ш дэмжиж байхгүй тэгэл хэцүү л тий. Тэгэл яг заримдаа
бас нөгөө дараад нь бас нөгөө компани тусалдаг ч юм эсвэл одоо сая хамгийн сүүлд болсон тэмцээнд Америкт дэд монголчууд бас их тусалсан. Нөгөө одоо энэ дэмжээ тий бас нэг Монгол улсынхаа нэрийг дэлхийд гаргаж байна. Хавийн залд бас нэг туслаж дэмжийгээд тийм их тусалсан л да. Сая бол Чикагод ойрхон Чикагоос нэг цагийн зайтай газар дээр Висконсин мужи Милваки гэж хотуулсан тэмцээн байгаа. Тэгээд нөө Чикагод монголчууд их байдаг. Тэр утгаараа бол их дэмжсэн гадаад байдаг монголчууд. Чикаго тэр хавийн монголчууд, Чикагод амьдардаг монголчууд. Сая сүүлд тэр Нью-Йоркийн тэмцээн дээр ч гэсэн одоо Нью-Йоркт байдаг монголчууд ч гэсэн их дэмжиж. Яг нь жил болгоо ингээ орох тогтсон би ч одоо 8 дахь тэмцээнд орж байгаа. Тэгээ ингээ жил болгоо ороод цогцсон хүмүүс илүү их сайн мэддэг болоод тэгээ мэддэг болчихоор ч одоо бас нэг залуу бас нэг гүгээд идэв тий. Бас Монгол улсын нэрийг дэлхийд гаргаад бас би ч бас зүгээр гүгээд явах бас амжилт гаргаагүй гэдэг байхгүй. Миний амжилт чинь жил бүр ахаал тий. Ахаад яваад байгаа. Тэгээд амжилттай сайн гүгээд байгаа болохоор хүмүүс сайн тусалдیں۔ Тэгээд хүмүүсийн тусалцаа дэмжлэгээр л явдیں۔ Спортч бол ер нь залуу хүний юм штэ тийм ээ. Тэр залуу насны эд бэр одоо төсвөр төвчээр тесрэлт гардаг. Ер нь альчил спорт нэг тийм байх юм. Залуу багтаал их дажгүй амжилтуудыг гаргадаг. Тэгэл жоохноос яваад ихээр зодог тайлдаг гэл ер нь байхгүй шигшгээсээ гардаг гэл. Тэгээ таны спортын төрөл төр болохоор насны язгаар байхгүй юм шиг харагдаж байна. Тэгээ сүүл тусан тэмцээн дээр хоёулаа фэйсбүүкээр холбогдоод бас юм ярьж ирсэн шүү дээ. Тэгэл нөгөө лайваар нөгөө тэмцээний чинь харж ирсэн. Тэгээд тэнд өндөр настай хүмүүс байсан. Тэр онцлог бас байх шиг байна те. Нас ялгархгүй. Тий. Яг энэ тэмцээний энэ хэд холын зэн гүйлтэнд бол оролцдог тамирчдыг харахаар одоо дэлхийн рекордуудыг харъя л да. Ингээд дэлхийн рекордуудыг ямар хүн эзэмшиж байна гэхэд яг хийсэн цаг үе нь бол нэг 40-50 насны хооронд л хийж байгаа. 40-50 нас ч л одоо эд нас гэж байгаа. Одоо яг миний гүйлдэг спортын төрөл чинь бусад спортоос өөр. 40-50 насны хооронд бол одоо эд нас гэж байгаа. Оргил нас нөхгүй амжилт гаргадаг. Тэгэл яг 30 хэд 20 хэд 30 хэд хүмүүс бол чадахгүй гэж. Одоо булчин ширүүлсэн зангирс одоо эд нөгөө 20 настай юу гэдэг л барын ам руу гараа хийх байх уу гэдэг чинь нөгөө тий эд мундаг нас юм шиг байгаа. Тэгтэр нэ үгүй юм билээ. Тэгээд энийг бас би бодсон. Тэр Америкт тэр олон жил гүйцсэн хүмүүс тэр тэмцээн зохион байгуулдаг хүмүүсээс асууж байгаа байхгүй. Одоо мундаг гүйдэг Монголоос 20 хэд одоо олимпиад гүйдэг мундаг тамирчид тэр тэдний авчраг гүйлгч хийгээд хэлэхгүй болох уу гэсэн. Тэд нэр чадахгүй гэж байгаа. Яагаад чадахгүй вэ? 20 хэдэн настай хүмүүс бол нөгөө тийм төвчээр муутай гэдэг гинэ. Яг одоо ингээд мэдээж байх нь байдаг л үгүй мэдгүй. Гэхдээ бол ихэнхдээ ерөөдөө яг дэлхийд нэг тийм юу байт юм нэг шалгарцсан юм байдаг. Тэгээд чаддаггүй гинэ. Яагаад тэр 40 20 эдтэй тэр залуучууд бол жоон сэтгэлийн хат дутдаг гинэ. Тэгээд сэтгэлийн хат дутдаг. Тэгээд монголчууд бас мундаг хэлсэн байдیں۔ 40 хүрсээр гэд 4 дарсаат гэж ярьдаг байхгүй. Тэгээд тэр 40 хүрсээр гэдэг бол нэг сэтгэл бодол санааны хувь тэгшэрд юм байна. Одоо сэтгэл санаа нь бодол нь тэгшэрнэ. Одоо бүх юм нэг тэгшэрч ирд юм байна. Амьдрал нь ч юм уу нэг тий яг нэг зөв одоо зүг чигээ олд юм уу яадын тий. Тэр нэг бодол санааны хувьд бас бодлын хүч тэр өөртөө ихтэй байх. Эсвэл одоо нэг болцсон зорьсон юмд бат суудаг тий. За тэгэндээ гэсэн бол тэрийг хийж чаддаг ч юм уу тэр сэтгэлийн хүч их сайхан болд юм байна 40 нас хүрэхээр. Тэгээ монголчууд жиртвэрс ярьдаг тэр бас үнэн юм бэл. Тэр гадныхан ч хэлтийн тэгж. Тэгээ гадны тэр том амжилт тогтоосон тамирчдыг харахтаж гэсэн насны яг тэгж л байж байгаа. Тэгэл ерөнхийдөө нэг 60-аас дээш насалж ээж л жоохон яадаг сулардаг. 50-аас цааш л сулранда. Бусдаар бол чанга. Тий 40-аас тань. Биний хувьд бол одоо хамгийн залуу тамирч гэж. Энэ би ч одоо сая 3 жилийн өмнө төрүүлсэн ах тий. Тэгэхэд энэ бол маш залуу аваргал болчих. Над чиг ингэ залуу даваргуулсан бүр байхгүй. Хамгийн залуу аваргал. Зинда сэтгүүлийн шин дугаар хэвлэгдэн гарлаа. Монгол хүний амжилтын дээдийг Монгол улсын хөгжлийн түүхийг урлан бичиж уламжлуулан хадгалуулна. Оюунлаг Монгол хүн танд зориулав. Зинда таныг тодорхойлно.
Удаа манай яг залуу хэлэх үүдэл байсан л да. Яагаад энэ спортын төрөл рүү орчихв? Яг ер нь бол багаан л 10 жил түүхт байхдаа гүйдэг байсан. Тэгж чад нэг хэсэг гүйлтэй болоо завсарлсан. Тэгээд яагаад гүйлт рүү орсон их сонио. Би ч сүүлд нэг жоо жин нэмэрсэн байхгүй. Их жин нэмсэн. Тэгээ нөгөө суудлын ажилтаа ингээл ширээ сандал бол явдаг. Тэгээд жин нэмэрсэн ерөөдөө жингээ хасъя гэж бодохгүй. Яаж илүүдэл жингээ хасах вэ? Тэгэл янз бүрийн хоол соёлт нөгөө хоолны дэглэм барьлаа. За тэгээд гүйлээ. Тэгээд үр дүн гарсан. Тэгээд жин бол сайхан буусан. Одоо өссөн жиндээ бол хүрч чадсан. Тэгээд дээрээс нь сайхан гүйдэг болсон байсан. Гүйлтийн нэг тийм темпэнд орсон. Сайн гүйж чаддаг болсон. Урд нь бол шатаар гарахтал айхалдаг болсон байсан. Тэгээд жин хасаад ирэхээр их сайхан бие хөнгөрөөд их гоё болт юм байна. Тэгээд Монголд тэмцээнд орлоо нэг юм юуны одоо 5-10 км тэгэл 42 км тэгэл ямар ч хамаагүй тэмцээл гүйлтийн тэмцээл болвол дахиад орчдөг гэсэн. Тэгээд эндээ бас гайв амжилтууд гаргаад ирсэн. Тэгэхээр урам орж ийн хүн чинь бас ер нь айтайхан гүйч болж шүү. Тэгээд Монголд бол энэ хамгийн холын гүйлтэнд нь орлоо. Бас хэдэд ороод эхлээл нэг 5 дугаар байр дараа нь 3 дугаар байранд ороод сүүлдээ нэгт ордог болоод би чинь Монголд болдог тэр 24 цагийн гүйлт чинь 3 удаа төрүүлчихлээ. Тэгээд 2013 онд 180 км гүйж Монгол улсын рекорд тогтоолоо. Одоо Монголд хамгийн хол гүйсэн болж байгаа байхгүй 24 цаг 180 гүйгээд. Тэгээд ирэхээр бүр урам ороод ерөнхийдөө явъя хөө дэлхийд очиж задгалъя гэж аахгүй бас амжилттай ахвал тийм Монголд одоо 3 давар болоод рекордын тогтооч одоо тэгээд дэлхийд явж хүчийг үзье гэж байна шүү дээ. Тэгээ явахдаа бүр холын гүйлтэнд орчихгүй. Бүр 6 хоногийн 10 хоногийн. Тэгээ би энэ хол гүйх бас дуртай байсан юм чи. Тэгэхээр бүр сонирхолтой санагдав. Уг нь бол Монголд 24 цаг л гүйдэг юм чи. Тэрэндээ жоохон биеийн дассан тэмбэлтгэл юм. Гэтэ бүр өөрийгөө жоохон сорьё гэж бодоод. Ер нь би нэг тийм миний нэг багаан цан гэх юм уу нэг хүүхний тийм нэг юу вэ? Өөрийгөө сорих дуртай. Өөрийгөө сориод өөрийгөө ялах те хүн бас тэр жоон дуртай юм да. Тэгээд өөрийгөө сорж үзье гэж бодоо. Тэгээд 6 өдөртөө ороод бас амжилт гаргаал. Тэгээд сүүлд эндээ бүр ингээ орцсон. Одоо ингээл хит холын гүйлтээр хичээлэх дуртай. Энэ дээр жил болгоо ингээд амжилт нь ахаал өөрийгөө сориод тэгээд тэндээсээ бас урам аваад тэгээд тэнд нөө бяцлаглалын амтанд нь ороод одоо та надаас тийм юу асуулт асуухгүй юу? Одоо 100 асуултанд чинь байна уугүй тийм асуулт. Одоо би ийм асуулт хийгээсэй гэж үзэж байгаа байхгүй. 100 асуултанд байгаасаа л гэж. Та бол одоо мэдээж хүний амьдрал болсон юм чинь одоо би өнөд 37 настай. 37 наслахтаа сайхан муухай олон юм тохиолдсон байгаа шүний амьдралд. Тэгээд яг энэ 37 наслахтаа хамгийн тэр сайхан аз жаргалтай мөч чи юу вэ гэх тээ. Аз жаргалыг амталсан үе чи юу вэ гэх. Тийм асуулт байна уу? Байлгүй байхгүй гэдэг чи тийм асуултыг оруулчмаар байгаа байхгүй тий. Байлгүй яах вэ? Тэгэд би нэг зүйлийг бас их сонирхоод байгаа юм л да. Энэ эр хүний төсвөр төвчээр өөрийгөө ялан дийлэх гэж яриад байгаа шүү дээ. Танай спортод тий. Тэгэд хувь хүний онцлог байна уу? Энэ говь нутгийн хүүгийн хувьд орон нутгийн бас тийм юу байна уу? Одоо жишээлбэл арднаг байна шүү дээ. Тий. Арднагч одоо амар том амжилт гаргал үргэлжлүүлсэн шүү дээ. Тий. Тэгээ залуугаас бас гүдэг гээд таныг харахаар бас өндөр том амжилт гаргаад байдаг. Энэ говийнхоо ер нь их төсвөр төвчөртөө ирч үлээн үү? Тэгээ говийнхоо тийм байна. Одоо тийм л юм байна л да. Арднагч бас ингээд авраг болоод тий. Дэлхийн рекорд хийгээл яхан би бас ч авраг болоод энэ хай талд нь тийм ээ. Арднага ойрын зай 400 м тэргүүгээл авраг болоод байгаа шүү. Тэгэхээр ойр хоолойрын зайд ингээд авраг болж гин гэдэг бас юм байна л да говьд. Тэгээ говьд яага байна вэ гэхээр ингэсэн анх 6 хоногийн гүйлтэнд гүйчээд ирэхэд би ч ямар ч бэлтгэлгүй очиж орцсон анхны гүйлтэнд. Бэлтгэл хийхгүй тэгээд баг сонирхох маягтай очиод орчихгүй. Тэгээд тажиусан амжилт үзүүлээд цомын аваад ирчих байгаа байхгүй. Тэгээд ирсэн чинь энэ би ч өөрөө гайхаж байгаа юм. Би ч яага ингэ сайн гүйчвдээ бас чаддаг юм байна. Тэгээд бодож өөрөө бэлтгэл байхгүй. Тэгээд болжтой аваад болчтгал юм байна л гэж бодож. Тэгсэн чи ингэж гүйсэн чинь нэг л нууц байна гэж байгаа.
байхгүй. Нэг юм байна гэж. Хинт гэж. Манай эрдэмтэд гэсэн. Тэгээ нэг нууц ирж. Чиний тэр наад гүйсний чинь нууц бол юу юм чи мэдгүй. Би мэдгүй ш өөрөө. Мэдгүй бодол Google ирлээ гэж бирж. Тэгээ чамд нэг л нууц. Чи говь төрж өссөн те. Чи говьд гүйж байсан, говь төрж өссөн. Тэр нууц нь говь байхгүй гэж байхгүй. Тэр эрдэмтэд. Тэр эрдэмтэн тэр чи өөрсдөө бол тэр ховдын тэр хүмүүс ш ховд аймгийн бүр Баруун аймгийн хүмүүс. Тэр эрдэмтэд. Яг говийн хүн нэг тэр дотор байгаагүй. Тэр дотор говийн байгаагүй. Тэгсэн юм говь гэж хэлж байгаа. Тэг яагаад говь байдгийг гэсэн чинь. За говийн мод ургамал чи байгалыг хар шороо тий. Говь бол одоо бас хатуу ширүүн урамсгалтай газар. Одоо баг ингээд цөллөгөнд баг бүр дээр социализм үед ч бас жоон цөллөг мөлгөнд явуулах чинь нутаг зааж тэр цөллөхөд тэр говь руу идэр болт юм шиг. Жоон хатуу ширүүн газар явуулж ш цөллөгөд. Одоо говь та нар ингээд харахаар бороо хурч ховор шүү дээ. Говьд чинь ус ч ховор байдаг. Би ч өөрөө бас тэр мэдэн тэр дундал тэгээ явж исэн юм чинь. Одоо говьд би тэр өсөж төрсэн багын тэр орчноо тэр ярих хүмүүс гайхдаг байхгүй. Одоо та бол аль нутг юм бэ? Би Аранга. Та бол жинхэнэ гайх юм л. Одоо жишээлбэл би зүгээр нэг жишээ ярихад говьд одоо бороо ховор шүү дээ. За нэг бороо орно. Тэгэхээр үер урсаал. За тэгээд нэг хонхор газар ингээ ус тогтчихно. За тэрийг бол нуур гэж нэрлэнэ. За тэгээд тэр нуурнаас нь бол мал хөнгүү тэрнээсээ л ундаалдаг байхгүй ус. Ховор. Тэгэхээр чи тэр нуурын усанд чинь тэмээ мал шээж байгаал адуу хөрвөөгөл дундун тий мал бүгд л уун. Тэгээ би ч гэсэн өөрөө тэндээс очил бетона авчичаал нэг марл заарл юм шүүд тавьчих бол нөгөө шингаараа хутгаал усаан шүүж яваал улаан услаа гардаг шүү дээ. Улаан хөнгөтэй юм байна. Улаанаараа эргэсэл ус гэдэг чинь улаан. Цэвэр тунгалаг юм хангаа ус гэдэг юм байхгүй шүү дээ. Тэгээ тэр улаан тунгалаг улаанаар эргэсэн тийм усыг чинь шүүргээл дээр нэг тоос шороо хог шороо хогоо шүүж шавар маврын шүүж авч байгаа л тэгээд нэг тийм улаан өнгийн усаар авчил цайчнаад хоолыг л иддэг шүү дээ. Тэгжил өссөн юм шиг. За тэр ус нь бол тийм байс. Тэгээ ер нь байгалийн цаг уурын хувьд ч гэсэн ямар ч бороо ороогүй байхад говийн тэр цаг одоо тэр бургас бүйлсийн тэр ургамлууд чинь цэцгэлдэг байхгүй. Бороо огт ороогүй байхад цэцгэлнэ. Тэгээ энэ юу гэхээр тэр байгалийн шалгарлаар тэр орчиндөө зөгцсөн. Хангайд бол тэгж бороо орохгүй л ногоороо дургаана гэдэг хэцүү шүү дээ бороогүй бол тийм. Тэгээд олон ургамал говьд ч бас тэгж их одоо тийм хатуу ширүүн нөхцөлтөнд тэгээд дасан зөгцсөн тийм. Тэр тэмээн ч гэсэн ингээ усгүй их удаан явдаг байт юм хоол ундаг үтэй жинтэйгээ явдаг гэдэргээл ингээд тэр хатуу ширүүнд байгалыг даван туулах тэр төсвөр хатуужл юм лээ. Говийн ургамал ногоо хүн амьтан мал бүх юмд суудсан. Тэгэхээр хүн ч гэсэн ялгаа байхгүй. Тэр мал нь тийм байж тэр одоо ургамал ногоонч тийм байж говийн ургамал ногооч өөр шүү дээ. Та нар одоо махад эзэн ч гэсэн говийн малын мах, хангай малын мах хоёр амтан шал өөр шүү дээ. Аарыг цагаа эдэн ч гэсэн. Тэр бол бас ургамал ногоо хүн тэнд амьдарч байгаа хүмүүс ч гэсэн бас нэрээ өөр тийм юм байна л да. Тэгээ тэрийг бол одоо эрдэмтэд хэлж байгаа. Тэр говь нөлөөсөн байна л гэж. Будчаа маань одоо бүр баг байхдаа ямар хүн болно гэж мөрөдчихсэн бэ? Үгүй одоо баг байхдаа бол тэгэл дарга болно том одоо босс болох юм уу тэгээ тийм рүү бодол явдаг гэсэн. Тий. Хижиг ирлэх гэж байна. Гэхдээ одоо нэг бодсон юм алгал шүү дээ. Наа жоохон байхгүй. Байхгүй. За будчаа маань цахим орчинд бас нэлээ итгэвтэй байдаг тийм ээ. Хараалахад за өглөө тэнд уулзцаая бүгдээрээ гүйцгээ гэд ер нь бол олон нийтийг уриалаад энэ гүйлтэндээ оролцуулаад яваад байгаа. Хүмүүс ер нь ихэр оролцож байна. Тэгтээ их тийм их биш. Тэгээ хүмүүс ч бас өглөөрт бас ажил намждаг ажилтай гэдэг чинь ер нь шалтгаан ихтэй бас залхууч юм хүмүүс ч бас тийм биш. Өөрийгөө ялах дургу зовоох дургу ч гэдэг юм. Одоо таны бэлтгэл өдөр болгон тий. Өглөөдөө хэдэн километр хөвгүүд вэ? Хамгийн багадаа л ер нь 10 км хөвч тий. Хамгийн багадаа. Тий. Тэгэл яг тэр тэмцээний эд одоо нэг бэлтгэлийн үе гэж бас байна. Тэр үедээ бол тэгэл өдөртөө нэг 60 км тэр хөвчтэй. 50-60 км. Хүний яаж амьдрах хөв тавилан байгаа шүү дээ, тийм ээ. Энэ ер нь хэрхэн юунаас шалтгаалдаг гэж та боддог вэ? Тэг яаж амьдрах
Яаж яваа тийм ээ. Яаж яваа. Хүн ер нь тэгээд яаж явмаар байна өөрөө л одоо шийдэн штэ. Тэгээд яаж явмаар та шилбэл яаж явмаар байна. Бус хүмүүс яаж амьдрмаар байна. Тэр амьдралын замаа бол өөрөө сонгоод би тийм хүн болдё би тгийг үл тэгэл тийм болох боломжтой л. Ер нь 100% өөрөөс шалтгаална тийм ээ. Өөрөөс л 100% шалтгаална. За эх жил сонгуулийн жил. Тий. Учир нь 2016 онд нутгаас нэр дэвшижсэн. Тий. Эх жил сонгуульд нэр дэвшгүй. Үгүй дэвшгүй л гэж байна. Яагаад? Үгүй яг тэрнээс өөр хийх юм их шүү дээ өөр ажил. Тий. Монгол одоо ингээд нэг их хурлд нэр дэвших хурлын шин болсноос илүү өөр хийх ажил их байна. Тэгээ тэрнээс илүү ажил бүгдэлтэй ажлууд байна шүү. 16 онд нөгөө тэмцээний сэрэд дээл дэвшсэн шүү дээ тийм ээ. Ер нь яагаад гинт дэвших гэдэг шийдэл төрсөн юм бэ? Гэхдээ яг ер нь би чинь тэр үед бол 2012-3 оны үед улс орны хөгжил энэ төлөө их санаа зовдөг, их юм хийдэг, бичдэг одоо улс орныхоо хөгжлийг Монгол улс маань богино хугацаанд хөгжих ёстой, зөв замаар явах ёстой. Одоо энэ улс төрчид чадахгүй байна, болохгүй байна тийм улс орныг авч явж чадахгүй байна. Энэ талаас нэлээх их шүүмжлэлтэй хандаж тийм улс орноо хөгжүүлж чинь залуучуудаас нэлээ өөр юм хийх ёстой, өөр замаар хөгжих ёстой гэдэг юм их хэлж ярьдаг байсан юм. Тэгээ ерөнхийдөө их төвтэй тэр улс төрийн замналт их төвтэй явж ирсэн тэр үед юм. Тэгээд 16 онд бас дэвшчих одоо тэр цаг үед нэг таараа тэгээд бас ер нь дэвшчихэд үзье ямар ч байсан тийм. Энэ улс төрч гэдэг хүнийг ямар хүн байгаасаа гэж ер нь та боддгийг. Улс төрч хүн бол одоо яг энэ ард түмнийхээ төлөө тийм энэ ард түмний төлөө ажиллана гэж сонгогдож байгаа ш тэр чинь ард түмний дундаас тэгээ сонгогдож байгаа. Тэгээд яг тэр үүрэг ажиллаа хийсэн чин тийм бүр дотор одоо чин зүрх сэтгэлээсээ ард түмнийхээ төлөө, улс орныхоо төлөө, бүр цаашлаад энэ хүн төрөлхтний төлөө шийдвэр гаргадаг. Тэрний төлөө зүрхэн цохилдог. Тийм хүмүүс байгаасаа л гэж. Таны хамгийн сайхан ад жаргалтай байсан өчигдөр урсаач. Түрүүн та намайг асуу гэсэн. Тий, тэр асуулт чинь гэж байгаа. Яг тэр нэг гүйлтийн бясалгалтай холбоотой. Яг одоо би ингээл гүйж байх үедээ тэр хамгийн тэр гайхамшигт ад жаргалыг мэдэрдэг. Одоо бүр тэр олон мэдэрсэн. Олон мэдрэмж. Бүр хамгийн их бүр супер мэдэрсэн үеийг бол бүр 2015 онд. 10 өдрийн гүйлтэнд гүйж байгаа тэр 7 дахь өдөр нь байна уу да. Тэр өдөр нь тийм мэдрэмж ирсэн л дээ. Тэр бол бүр одоо гайхамшигт үгээр илэрхийлэхээ аргагүй тэр аз жаргалын мэдрэмж авч байгаа. Тэр нь одоо нэг жишээ авч хэлэхэд бол одоо юу гэдэг надад нэг одоо мөнгөөр хүнд мөнгөс аз жаргал авчирдаг бол тийм амьдралд хэрэгцээтэй байдаг бол надад хэдэн тэрбум доллар өгсөн ч тэр миний аз жаргалын мэдрэмжд хүрэхгүй. Ирэх мэдлэг өгвөл одоо би Монгол улсын ерөнхийлөгч байсан ч ерөнхий сайд байсан ч тийм эсвэл Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Трампын оронд би сууж байсан ч тэр их аз жаргалын мэдрэмж авч чадахгүй байхгүй. Эсвэл одоо юу гэдэг одоо өөр юу байх вэ тийм хүнд албан тушаал мөнгө гэрүүл аз жаргал одоо өчнөө одоо чинээ сайхан ихнэр байгаад дэлхийн мис ихнэртэй байгаад ч надад тэр нөгөө дэлхийн мис 100 ихнэртэй байгаад ч миний тэр аз жаргалын мэдрэмжийг хүрхгүй үүсэхгүй. Тэгэхээр энэ ертөнцид бараг тэр нэг одоо нэг нөхөх тэр мэдрэмжинд гүйцэх тийм мэдрэмж алгал да. Жишээ авчиж хэлэх юм байхгүй. Шодрог өнцөг өглөөний санам. Дурлалд хэр шаналж байна? Дурлалд нэг шаналлаад их байхгүй шүү дээ. Энэ таны гэрлэхгүй онооч юу вэ? Гэхдээ ер нь бол ийм болж гэрлийг ч бас их бодсоо л доо. Би ч нөгөө та хүмүүсээ тоохгүй байгаад. Үгүй одоо яг тоохч нэг байна, тоохгүй ч нэг байна. Тийм янз бүр шүү дээ. Таадаг юм ч байна, таадаггүй юм ч гэдэг юм янз бүр. Тэгэхээр нэг их яахгүй одоо урд нь бол өнтэй гэрлэх тиймэрхүү бас зүгээр бодож илсэн. Одоо тэгээд яг энэ гүйлтийн юугаар ингээл болохоор гэр бүл болохоор ч юм одоо мэдээж аз жаргалтай байх ч гэдэг юм уу бас тийм бодол байх л байх. Гэтэ одоо баг миний нөгөө би түрээсээ
дэлхийн мэс 100 эмэгтэй байсан ч миний нөгөө гүйж явахдаа авсан тэр мэдрэмж азралын мэдрэмж хүрэхгүй болчиход байна шүү. Тэгэхээр заавал зүгээр нэг гүйх нэг тийм юу эхнэртэй болоод ууг даргаал нэг тий амьдралын нэг тэр нэг чухал биш болчих жоох байхгүй. Нэг сайхан биш болчиход байна шүү. Тэндээс би нэг тийм гоё мэдрэмж авах уу мэдэхгүй шүү дээ. Яг мэдээж урд нь би тэгж гэрүүлдэг эхнэр хүүхдтэй байж үдсэнгүй л дээ. Тэгэхээр яг мэдэхгүй байж магадгүй. Гэхдээ энэ бус хүмүүсийг хараад одоо ах дүүндрийн хүүхэд ч юм уу эсвэл одоо найз нөхдийг ч харахад мэдээж аз жаргалтай л байдаг л да гэр бүл эхнэр хүүхдтэй сайхан л байдаг. Гэхдээ тэдрийг хараад одоо бас ерөөд мэдчихлээ л да. Мэдээж аз жаргалтай л байдаг тийм. Гэхдээ одоо миний тэр авсан мэдрэмжинд одоо тэр хүрхүүгүй юу гэдэг чинь. Хоёрдугаарт одоо маш завгүй гүйжил байгаа юм шиг. Тийм бас эдэж одоо амьдрал зөв хамаг цаг цаваа хүүхэд л зориулагдаад байгаа шүү дээ. Тэр нь бүх юм уу биш гүйлтийг одоо амьдралынхаа нэгдүгээр тавьчаад байгаа юм. Бүх юмных нэгт. Та бол асар их төсвөр төвчээртэй хүн л дээ тийм ээ. Тим тулдаач одоо яг энэ спортын төрлөөр хичээлээд явж байгаа. Таны төсөв төвчгэд хамгийн хэцүү зүйл нь юу вэ? Төсөв төвчгэд хэцүү зүйл гэвэл одоо хэцүү зүйл байна. Тэр нь одоо тэр гүйж байхдаа яг дундуур бас тийм болно. Гэхдээ 2 дахь өдөр ч юм 3 дахь өдөр. Бас ингээд нөгөө хүний бензин дуусна гэдэг шиг болдог байхгүй маш хүнд хэцүү. Тэр бол өөр одоо юу гэж зөвөрлөх юм одоо тэгэл машин бол бензин дуусвал тэгэл явахгүй шүү дээ. Зогсчихно үстэй. Яг тэр шиг л болдог байхгүй. Тэгэл зогсож байгаа байхгүй. Тэгээ тэр цаашаа яаж явах вэ гэхээр тэр миний бензин юу юм бэ гэвэл нөгөө оюун бодол зүрх сэтгэл байхгүй. Тэрүүрэл явдаг. Тэрийг аль тийжих хэрэгтэй. Тэр зүрх сэтгэлээ тийжээж, сэтгэл оюун бодлоо тийжээж, бусдаар булчин гараг өгөхгүй. Энэ бүлд ер нь тэгж булчин ширүүсээр гүйдэг ч биш. Бараг нэг спорт гэхэд бас хэцүү байхгүй нөгөө спорт гэдэг нь ангилдаг шин оюуны спорт гэж ярьдаг шин. Бараг оюуны спорт байхгүй. Тэгэхээр яг биеийн спорт, оюуны спорт хосолсон. Тэгэхээр 60% нь оюуных шүү. Энэ гүйлтийн одоо 100% нь гүйлт спорт тэмцээн биш үү? Энэ гүйлтийн 60% нь бол одоо ер нь оюуны спорт, 40% нь биеийн спорт л гэсэн. Тэгэхээр яг тэр оюун бодлороо тижээгдэж тэр хүн чинь сэтгэлийн амт юм биш хүн гэдэг чинь өөрөө сэтгэлийн амт. Тэгэхээр тэр зүрх сэтгэлийн хүч тэр чинь л чухал байхгүй. Тэрийг одоо тэр чинь бас дуустдаг байхгүй. Шантраад нэг яалч өвдөс өхөрнө гэдэг чинь нэг шантардаг. Хаста бүх арга тасарна гэдэг шиг юм болдог байхгүй. Тэгэл яалтчгүй тийм болно. Бүр бараг ингэж гүйж явах орнд бараг өвчл амархан ч юм шиг. Бараг хүн тэгэл нэг баг гэл чимээг болоод юм уу калапагд нь одоо яа тийм те. Алга бол чимээг болчих ш тэгэл нам болдог ч юм те. Тэгүүлж бараг амархан юм шиг санагдах ч үе бай. Тэр маш хүнд бараг сая тэр сүүлдэг тэмцээнд гүйж явахлаа юм бодогдож байна. За би ер нь дахиж хизээч гүйхээ болий. Ямар ч тэмцээнд орохгүй. Одоо нэг зодог тайлыг гэдэг шиг болж байгаа шүү дээ. За би ер нь дахиж хизээч тэмцээнд орохгүй. Би ер нь яах ч ингэж гүйгээ явдээ ер нь. Юуны төлөө гүйгээ доо болий гэх тийм бодол төрнө. Тэгээ тийм бодол төрөхөд бол за яг тухайн үед тийм бодол төрчихөж байгаа. Тэгэл тэрийг одоо тэр бодлоо сарниулж буцааж нөгөө гүйх гэдэг сэдлийг оруулж ирэх чухал байгаа байхгүй. Тэгэхээр өөрөө өөртөө ажиллана. Тэгээ өөрөө өөртөө ажиллахаас гадна хажууд бас нэг туслаа дэмждэг хүмүүс ч юм уу те. Сэтгэл зүйч хүн ч юм уу тийм хажуугаас нэг сэтгэлийн дэм өгөө цаа чи гүйх хэвээр ингэх хэвээр шүү гэдэг юм. Тэр сэдлийг өгч гоё явуулах ч гэдэг юм уу. Эсвэл одоо өөрөө тэр шокноос гарч те цаашаа гүйх тэр. Болигээд хажаасан тохиолдол байна уу? Юу н хаалбтаа юм. Хайса. Болиг гэдэг нэг яг гэхдээ хаягтаа бол нэг 10 минут ч юм 20 минут хаяа шүү дээ. Тийм одоо хаяа шууд гэхдээ бол яг шууд огт хаяад ингээд тэмцэнээс гараад замаас гарч штэ болчихгээл чамдамаа аваад уцаас авалж аваад гэрлүүг явж болно шүү. Асуудал байхгүй шүү. Хинч намайг гүүгээгүй шүү. Хинч хүчтэйгүй, хинч албатаагүй, хэний ч өмнө үүр хүлээгээгүй байхгүй. Бас ер нь тэр үүр юм өгч их гоё юм лээ ш. Амлалт, андгаа тангараг их гоё юм блэ. Тийм үед л хэрэгтэй юм бэл. Хүн гэдэг чинь бас нэг андгаа тангараг өргөцсөн. Одоо монголчууд нэг зэрэг дайнд явахтаа ч юм уу одоо дэлхийн 2 дугаар даймаа тэр юунд ч юм уу те. Их орнчлуулах даймаа явах чалахгүй тэр одоо андгаа тангараг өргөл явна штэ. Их орныхон төлөө энэ алд үе одоо Чингис хааны үеэс ч хэлсэн штэ. Алд үе ялжаас алжаад гахах түн бүү алдардаг гэдэг шиг. Чуатар жанжны тэр үед ч гэсэн зэргүүд хэлсэн байдаг штэ. Ер нь тэр
манай одоо цэргүүд ч гэсэн андгаа тангаар өргөж байгаа шүү дээ. Эх орны төлөө урсахгүй цус те өхгүй аймаг гэж байхгүй гэж ярьдаг шүү дээ. Тэгэхээр тэр бас их гоё. Яг хүн гэдэг чи өөрөө тэр далд ухамсартаа энэ дотор зүрх сэтгэл дотроо тэр андгаа тангараа өргөө явна гэдэг бол үнэхээр гайхамшиг. Тэрэнд хүрдэг байхгүй. Таныг шантраад няцаад бүр хай заашгүй хай гэсэн юм байна гэсэн чинь 10 минут л байлаа тэр хайсан хугацаа. Тэ яг хайсан хугацаа бас хамгийн удаан хайсан нь бол юу байна бас 3 цаг маг байна. Тэ 3-4 цаг хайна. Гэтэл бол ямарсан замаасаа гараад гэрлүүгөө яваагүй. 8 удаа тэмцээнд орсон. Нэг ч удаа гэрлүүгөө явсангүй. Гэтэ гэрлүүгөө яваа замаасаа гараа бүр огт явчих тийм юу бол байна. Үнэхээр тийм бас төрдөл дөө. Таныг тэгж амар хурцлж байгаа үг ямар үг вэ? За байна. Тэр их гоё асуулт ш. Наад чи их гоё асуулт ш. Би мэдэж ямар байна. За тэрэндээ нэг өөрөө гэж хурцламаар ш. За. Яасан бэ хэрэг гэж хамгийн анх гүйхт бол ингэж гүйсэн. За би Монгол хүн. Монгол хүн бол одоо Чингисийн удам тий. Би бол нөгөө монголчууд нэг би Монголын удам гэдэг чийж дэлдэг ш. Би Монгол хүн байна тэргээ тий. Тэр хятад юу юм ч гэдэм өөр юу гэдэг энэ зэрэг ярьж штэ тий. Дэлхийн талыг эзэлж явсан Монгол хүн. Тэр омогчлол анх байсан л да. Анх яг тэрүүрэл явсан л да. Би яг Монгол одоо манай нэг багш байд юм а Цэрэнгээ доктор байгаа. Тэр хүн торгууд хүн л дээ. Тэр хүн л одоо яг намайг бол анх яг энэ юг бол хорцолж өгсөн л дөө. Яалтчих. Тэр бол би одоо ямар ч багшаас илүү тэр хүн тий одоо юу гэдэг ямар ч тарин маань ном одоо юу гэдэг хүн чинь бас нэг сэтгэл сэргээдэг юмнууд их байдаг шүү дээ тий. Нэг ном уншда хэмрээ чин сэргийшл одоо явна сайхан болно гэж хэлдэг шүү дээ. Тэрнээс ч илүү тэр ээж аваас ч илүү тий бүх юмнаас илүү над итгэл найдварж яг тэр нэг гүйлт амжилт гарах бүх юмыг бол яг тэр зааж одоо тэр сэтгэлийн хүч минь тэр 60% цэнийг үү штэ тий тэр 60% цэнийг бол жинхэнэ цэнгэлж өгсөн хүн бол тэр Цэрэнгээ доктор. Тэр хүн бол их өөр үнцэрхэг хүн л дээ. Монгол гэл жинхэнэ Монгол гэж цээж дэлдэг хүн байхгүй тэр чинь жинхэнэ би Монгол дэлхийг эзлэх ёстой л гэж байгаа. Тэр хүн. Тэгэхээр тэр юм өөрөө бол би ч анх яг тийжэгдэж явсан л да. Тэгэл амжилтууд гарсан юм. Тэгэл олон юм байна дөө. Тэгээд тэр үед нэг жоо жижигхэн ч нөлөөлөх юм байна. Тэгээд анх би Монгол хүн тэгээд 14 оноос тэгж явж байгаад би 17 оногт төрүүлсэн шүү дээ. Анх төрүүлэхдээ бүр тэр хувцаа бэлдэж өгсөн шүү дээ. Тэр миний хувц баатрын хувц байхгүй. Анх даавал тий. Тэр Монгол бүр төмөр яг зэс хөөйхтэй бүр яг ширээр хийсэн шүү дээ. Бүр яг ориг тийм ширэмрээр хийгээд тэгээд тэр дээр яг шавх үзүүртэй сэлмүүд яг л нэг баатрын хувц ичиж байгаа. Тэгээд тэрийг авч очоо яах ч гэсэн би нэг авраг болохтой бариан дөрөхтэй өмсөж орно гэж. Энэ хувцыг би бариан дөрөхтэй өмсөж орно гэж хувцаа бэлдэж өчсөн шүү дээ. Амжилт гэж юу нь юу юм бэ танихаар? Минийхэр бол одоо амжилт гэдэг нь бол хүн өөрийн тэр нэг бодож санаж байгаа нэг би тэрэнд хүрчий тийм амжилт гаргах чийдаа гэж хүн өөрөө бодож штэ өөртөө. Тэрэндээ хүрэх нь одоо амжилт юм уу? Тэгээд даангүй хүн өөрөө би нэг одоо өөрөө тэгтээ хүн амжилт гаргаж байгаа мэдэхгүй ч бас үе байна. Тэ? Хүн өөрөө амжилтыг юу гэж хүлээж авах юм? Юуг өөрөө амжилт гэж бодох юм? Таны үед амжилтыг өөрөөр хардаг ч юм уу те амьдрал нь сайжрах юм үр хөвгтэй ингэх юм уу за би зарим хүн ярьдаг шүү дээ энэ жил ч амжилттай шүү одоо хүүхдтэй болчлоо ч гэдэг юм уу гэл те зарим хүн амжилтыг би ажил албан тушаал дэвшчлээ дарга болчлоо ч гэдэг юм уу те амжилт миний цалин нэмэгдчихлээ энэ ч амжилт шүү гэж байгаа байхгүй тэгэл хүн янз бүр амжилтыг хүлээж авах нь те хүн өөр та өөрөө хэр амжилттай юу өөрөө юу бодох юм миний хувьд бол би өөрийгөө бол их амжилттай явж байна гэж байна. Одоо гүйлтийн амжилтаа харж болж байна тий. Эсвэл гүйсэн километрийн амжилтыг харж болж байна. Бүгд л амжилттай. За гэр орон байр гэх юм уу тий. Эд материал талаас нь одоо унж байгаа машин ч гэх юм уу янз бүрийн мас харахад идэх хоолтой өмсөх хувцастай гэдэг шиг аль талаас харахад амжилттай л явж байна. Тэгээ миний хувьд амжилт гэдэг нь бол энэ хүний зүрх сэтгэлийн оюун бодлын амжилтыг би илүү их амжилт гэж үзэж байгаа. Тэгэхээр хүний ертөнцийг харах үзэл хүний нүд нээгдэнэ гэдэг шиг нөгөө бэлгийн мэлмийн нээгдэнэ гэдэг шиг тий одоо шашны талаас нь ярил нөгөө илүү их бод сэтгэлийг үүсгэн ч гэдэг юм илүү бурханлаг болно гэдэг юм уу энийг би амжилт гэж хэлж байгаа миний хувьд тэгээ хүн ер нь бус хүмүүс ч гэсэн бас тэгж л харах л байх тэгж л харах хэрэгтэй л дээ ер нь амжилт гэдгийг энэ өнөөдрийн нэг материалыг ийд хүмүүс энэ бол хоосон шүү дээ энийг бид нар ямар энэ хорвоод ирснийг
хоосл ирсэн дээр хоосл буцсан шүү дээ. Тэгээ эндээ энэ байх хугацаанд амжилт гэж хэлж болох байх л да. Тэгтээ илүү нэг сэтгэлийн амар амгалан байх. Тэр аз жаргалыг мэдрэх мэдрэмж. Энэ л амжилт. Одоо ер нь одоо хүн та хичнээн эд материалтай их мөнгөтэй ч үт юм уу албан тушаал том дарга байгаад сэтгэл чинь байнга хямраал, байнга сэтгэлийн зовлонтой, төгшөөртэй тийм байвал энэ сайхан биш шүү дээ. Энэ амжилт биш шүү дээ. Тэгвэл энийг амжилтыг бол тэр амар амгалан байх, аз жаргалтай байх, мэдрэмжтэй байх, байнгын аз жаргалтай, байнгын амар амгалан байх нь л амгалан байх тэр төвшөнд очино гэдэг нь өөр амжилтанд очиж хүрч ийн гэсэн үг гэж ойлгож байгаа. Тэгвэл таны хамгийн сонсохыг хүсдэггүй үг ямар вэ? За тэгээд сонсохыг хүсдэггүй үг гэвэл одоо чадахгүй, дургу тий сөрөг үгнүүд шүү дээ. Боли, шантрах тий өөрөө өөртөө ялагдах би төвчгүй нэ эсвэл би тийм дуртай гэдэг нэг юм дур тачаал. За тэгээд нэг юм ялагдах ямар ч юмд хүн ялагддаг шүү дээ. Тэр нь одоо ажил дээр ч юм уу нэг гүйж чадахгүй ялагддаг ч юм уу өөрөө өөртөө ялагдах тийм ээ. Тэгээд өөрөө өөртөө ялагдах тэр нь л дургу тий. Амар амгалан бясалгал гэдгээл танаас тийм шашинтай холбоотой өгнүүд гаргалаа л да. Багтаа бодож маань бас шавлан сууж ирсэн шүү дээ. Үүнтэй холбоотой юу? Тэг холбоотой байх. Тэндээс үлдсэн юм байлгүй яах вэ? Байлгүй. Тэгтээ бол одоо Монголын буддист залуучдын холбоо гэж байсан. Тэр байгууллагын бол дараагаар үүсгэн тэр байгууллага үүсгэн байгуулсан. Тэгээд дараагаар нь олон жил ажилласан. Тэгээд тэр үед бол одоо олон лам нартай одоо Монголын лам нартай чих уулздаг. Тэгэл Далай ламаас ахвал тий дэлхийн том бурхан шишний тэр лам нартай их уулздаг. Тэгээ энэ бурханы сургаал номлолоор бол их явсан. Тэгээ энэ бол бас нэг илүү их бурханлаг болгох ч юм уу тий энэ юм руу хөтөлсөлдөө буддийн шишин. За тэгээд нэг хэсэг буддизм бол орхисолдоо илүү шинжлэх ухаанч болоод юмыг шинжлэх ухаанчаар хардаг. Тийм болоод бурхан шашин юм бол бүр огт орхисолдоо. Бурхан гэж байна уу? За бурхан гэж байна их хэцүү, байхгүй хэцүү болчиход байгаа. Тэгэхээр миний хувьд одоо бурхан гэж байна гэхээр би ямар тэр бурханы одоо энэ вэнгээ гаргаад ирэхэд хэцүү. Тэ? Эсвэл одоо миний хувьд шүү дээ. Эсвэл одоо буддийн шишний хувьд бурхан гэж буддаагаас ахвал өчнөө олон тийм ч бурхан, юм ч бурхан гэдэг тэ. Дарих бурхан, намсрай бурхан, ямар бурхан олон бурхан байна. За Христ бол ертөнцийн эзэн бурхан байна гэж ярьдаг. Тэгэхээр өөр тэр ведийн шашингүй нөө хэрэг Кришна ч гэдэг олон юмнууд бурхтууд тийм бурхан байна л гэж байгаа. Эсвэл олон бяцлаглын тийм юмнууд их байдаг шүү дээ. Шири чинмаа байна, Чанхай гэл байна, олон байна. Махараш гэл эдгээр чинь бүгд л тэгэл нөө бяцлаглыг үндсэлс үүсгэн байгуулсан хүмүүсээ бас бурханлагж байгаа шүү дээ. Та манай одоо Чанхай багшинтай хүн бол Чанхай багшаа бол бурхан гэл шири чинмаахан бурхан гэдэл ингээл зарим нь өөр бурхан байхгүй тэр гээл бас ятууш янз бүр л байгаа тэр. Тэр минийхээр бол бурханлаг тэр сэтэл төрөх бас бурхантай уулзах учрах бас юм байсан. Гүйж явах үед бас тийм нэг трансын юмд ордог байхгүй. Тийм транст төлөвт орж шүү. Тийм бурханлаг төлөвт ороод бүрний орчлон юмнаас тасарч иж байгаа. Тэр одоо самади ч гэж ярьдیں۔ Транст орно гэж ярина, самадид орно гэж бяцлаглынхаа юмд орд юм байна л. Тэр нь бол би ч өөр гүйж явахдаа тиймд орчдөг байхгүй. Тэгээ би нэг гүйлтийг бяцлаглаж хэлээд байгаа байхгүй. Гүйлтийг яагаад бяцлал гэдэг юм бол тэр бяцлагчд бяцлагж яж тийм аз жаргалын мэдрэмжэд ордог байхгүй. Амар амгалан тэр мэдрэмжэд ордог. Энэ ертөнцөөс илүү тийм энэ ертөнцид байхгүй тэр бурханлаг мэдрэмжэнд бол бяцлаглаа хийж ордөө. Би бол тийм бяцлал хийж ордоггүй би зүг гүйж байгаа тэрэнд ордог байхгүй. Тэгэхээр л би гүйлтийг бяцлагж хэлээд байгаа. За тэгээд энэ олон юмнууд тэр бурхнаа хэлдэг бол миний хувьд мэдээж бурхантай уулзах юм байсан бурхан одоо энэ хүнийг бүтээсэн ч үгүй юм тэр бас ертөнцийг яадаг одоо тэр бурхан байгаа. Ягаад гэвэл би чинь бас тийм бурханлаг мэдрэмж аваа тэр бурхантай уулзж байсан те. Тэгэхээр бурхан байна л гэж үзэж байгаа. Тэгэхээр бурхан тэр нь яг энэ бурхан энэ байна гэж гаргаад ирэхэд юм бол алгал байна л да. Тэгээ хүн бол өөрөө бурханлаг юм гэж байгаа. Хүн болгон өөрөө бурхандаг, бурхан шинж чанартай. Тэгэхээр өөрийн тэр дотор бурханаа бас хүн болгон сэрэх хэрэгтэй л да. Хүн болгонд одоо сүнс гэж ярьдаг шүү дээ те. Тэгвэл хүн болгон тэр сүнс байна. Тэгвэл хүн болгон тэр сүнсээ бурханлаг хүн бол сүнс бол их хүчтэй те бүх төрөл яаж ч болох боломжтой. Тэгэхээр тэр сүнснийхээ бурханлаг шинж чанараа хөгжүүлээд өөрийгөө хөгжүүлээд
одоо нэг бурхан буддаа ч бас хүн л байсан шүү дээ. Тэгэл хүн байж гал өөрөө энэ орчлон ертөнцийн мэдээлэл төр ертөнцийн одоо утга учирыг ойлгоод одоо өөрөө төгс гэгэрсэн хүн биш үү? Гэгэрш бурхан болсон биш үү? Одоо бурхан буддаа. Тэгвэл хүн ч гэсэн бас гэгэрх боломжтой л байна. Бид нар гэгэр хүн болгоод та бид төр чи гэгэрш болж лээ. Тэгээд тэр гэгэрлийн зам мөрлөөгөө тэр бурханлаг шин чанараа одоо хөгжүүлэх нь чухал. Хараатус хариуцлагатай цахим сэтгүүл зүйн төлөө Зэнда Цэгэмэн. Та маш их уурлахаар яах вэ? За би бол ер нь төсвөртэй хүн шүү дээ тийм ээ. Тэг ер нь бол нэг одоо гүүхээсээ өмнө ч тэрнийх ууралж байгаагүй. Ер нь уурга хүн шүү дээ. Ер нь их уурга хүн байгаа. Одоо энэ юу ч юм бас тийм гэдэг. Адуу шүү дээ. Адуу их уурга гэл л би бас тэг сонс. Адуу бол ямар ч уурга юм тийм л. Тэг яг хүн би бол хүнийхээ хувьд зүгээр гүүхээсээ ч өмнө ер нь их ууралж байгаагүй. Ер нь тийм уурга хүн л дээ. Тийм амраа монголон хүн л дээ. Тэг гүүгээд ирсэн бүр ч уур баг. Таны хамгийн их айдаг зүйл юу? Би яг нэг зүйлээс юу яаж исэн юм. Айдаг алдчих гэж айдаг гэсэн нэг зүйл зүгээр. Би яг тэр 2014 он тий 14 нах гүйжсэн шүү дээ. Тэр үе 15 онд байсан тэр бодлого миний бодол. Тэр бодол бол одоо миний тэр тарих оюун тэр ухаад ажиллаж байгаа шүү дээ. За тэр үед л би яг бодож ирсэн. Нэг юм ажилласан. Яхаа эд мөнгө, материал янз бүрийн хүн алдаж болно те. Юу ч алдаж болно. За яг миний энэ оюун ухаан, тарих яг энэ ажиллаж байгаа, яг энэ бодлороо л энэ л бити алга болчихсоо л гэж бодсон. Одоо миний тархины ажиллах чадвар ч юм уу те. Яг энэ оюун бодлого ш, оюун зүрх сэтгэл энэ оюун бодлоо юу гэдэг. Яг энэ чигээрэл ажиллаж байвал одоо над бус тийм юу ч бусдыг алдаж болно. Миний оюун бодол ингэ ажиллаж байхад би бол хаач амьдр чинь хаач явна ямар ч амжилтанд хүрч чадна. Зүгээр хүн одоо бизнесээр ирвэл тэг бүр ямар ч мөнгөгүй нойлоос эхлээд би дэлхийн тэр бомтож боломжтой юм байна гэдгийг л мэдэрсэн. Тэгэхээр миний тэр оюун бодол бол хүн гэдэг өөр гайхамшигтай оюун бодол юм байна. За би өөр тухайд миний оюун бодол бинийг л алдахгүй байх нь чухал байна. Миний оюун бодол битгий арилчаасаа нэг юм арилдаг юм заримдаа нэг ой сааталтай болоод ухаан санаа алга болдог ч юм нэг тийм юу болчдөг шүү дээ тийм. Өвчтэй ч юм уу энэ зэрэг өвчин байдаг юм мартдаг ч юм. Тэгэхээр миний оюун бодол яг энэ чигээрээ ажиллаж байгаасаа энэ маань л битгий алга болчихосоо гэж айжсэн байна. Тий. Биний энэ талх яг энэ чигээрээ ажиллаж байсан хөрөөл ажиллаж би дэлхийн рекордер гүйлтээрэж тогтоох боломж байна. За бизнесээр бол дэлхийн эдийн тэр өмтөнч болох боломж гэдгийг л. Та яг энэ цаг мөчөд хинд хамгийн ихээр баярлаа гэж хэлэх хүсэж байна. Мэдээж олон л хүн байна. Тий, олон л хүн байна. Яг энэ онцлоод хэлээ үйл. За тэгэл одоо яг би одоо өнөөдрийн дингээ сууж байгаа тий. Миний хувьд мэдээ намайг өдөө зэрэгтэй энд суулгаж байгаа одоо ээж аавда баярлмаар шүү дээ тий. Ээж аавда баярлна. За тэгээд ээж аав занашаах хийлээ уйлаа. Одоо тэр зургатаар үзээс учих шүү дээ. Тий. Тэр нэвтрүүлээ. Ээж аавдаа их баярлаа тий. Өдөө зэрэг намайг хүн болгож тэг хүн өдөө багаас ингээл одоо өсөж өдөө зэрэгтэй хүн болгож авчирсан ээж аавдаа маш их баярлаа гэж хэлмээр байна. За тэгээд одоо намайг одоо дараачийн тэр одоо нэг оюун бодолтой хүчтэй болгож энэ авчирч одоо гүйлт данх оруулж өгсөн бас багш байна л да. Цэцгэлжуулагч одоо Өмнөг аймгийн Төвшин баяр гэж багш байдаг. Тэрэндээ бас их баярлалаа гэж хэлмээр байна. За тэрний дараа одоо миний оюун зүрх сэтгэлийг маань жинхэнэ одоо бас хөгжүүлж хүмүүжүүлж өгсөн тий. Тэр агуу хүсэл мөрөөдлийг надад бас оюун бодолд нь суулгаж өгсөн. Цэрэнгээ доктор байгаа. Тэрэндээ бас их маш баярлалаа гэж хэлмээр байна. За тэгээд одоо сүүл хэм бол одоо манай найз дөхтэй анд найзууд их байна л да. Одоо энэ дотроос гэвэл одоо манд хоёрын найз байгаа. Тэгээ энэ бол найздаа бас маш их баярлалаа гэж хэлж байгаа. Одоо найз нөхдийн хувьд
үеийн залуучуудад их дэмжиж энэ гүйлтэнд бас намайг тэр авраг болгох тус хөнөөлөөс л тий. Тэр бол маш юу яжсэн. Тий. Нөлөө бас оюун бодлоо явуулчихсан гоё хурцлж өгчсэн тий. За мандаа найз нь 3 барь өгсөө барих нэрээ хийж гэж байна. Одоо хийндээ тэгэл ямар ч хэлсэн нэг цаг нар харж байгаа л нэг хийж эдэн бүр найзуудаа цуглуулахад тийм ээ. Тий. Бидний амьдарч байгаа нийгэм болж байгаа бүтэж байгаа зүйлүүд байна. Болохгүй зүйлүүд ч их баг шиг байна. Та ч гэсэн харж л байгаа шүү дээ тийм ээ. Ер нь бид юунаас эхлэх ёстой юм болоо? Ер нь хүмүүс эхлээд яг юунаас эхлэх вэ гэвэл яг өөрөөс л эхлэх гэсэн. Эхлээд хүн өөрөө зүрх сэтгэлд өөрийгөө эхлээд таньж мэдэх хэрэгтэй байна. Би хэн бэ гэдгийг мэдэх хэрэгтэй шээ. Би хаанаас ирсэн, би хэн бэ гэдгийг мэдчих хэрэгтэй байна. За тэгээд би одоо хүний амьдралын зорилго юм, би ер нь яах гэж амьдарч байгаа гэдгээ бас мэдэх хэрэгтэй. Юуны төлөө амьдарч байгаа. Зөвхөн ар гэр авгаа хүүхдийн төлөө амьдардаг хүмүүс их байна шүү дээ. Тэрнийхэн төлөө амьдарч болно л да. Гэхдээ даангүй энэ улс төрд байгаа ч юм уу өдөрдөж байгаа тий манлайлж байгаа хүмүүс бол энэ чинь улс орны төлөө ард түмнийхэн төлөө ажиллана амьдрна гэдэг чинь ирж байгаа хүмүүс шүү дээ. Тэгээд эднэр бол үнэхээр улс орныхон төлөө ард түмнийхэн төлөө амьдрах хэрэгтэй байхгүй. Тэгэл зөвхөн нэг ар гэр авгаа өгөө зөвхөн өөрийнхөө гэцийг бондойлгочих гал өөрөө баяжчих гал дансандаа их мөнгө болчих гал тэгэл нөгөө дансандаж Монголынхаа дансандаж багтахгүй нөгөө офшор гадаад давчиж нууж хадгалдаг энэ тэнд байр болго ингээл яг тэгж болно тэгж хулгай хийж лөөр хийж ард түмнийхэн эсрэг тэгж болохгүй байхгүй. Тэгээд ард түмнэрээ хараалгаал тэгээд тэр нь одоо юу сайхан байх вэ мэдээж одоо зарим хүмүүс тэгээд лөөр хийж амьдрах сайхан байд юм уу тий. Тэгэхээр тэр утгагүй байхгүй тэр ясгүй л байхгүй энэ ард түмнийхэн төлөө зүтгэн гэж нуулцууд орж байгаа бол ард түмнийхэн төлөө сайн сайхны төлөө хийх ёстой байхгүй. Тэгэх тэр сэтгэл зүй алгаа л да. Тэгэхээр хүн болгоно л өөрсдөөсөө эхлэе. Тий. Хүн болгон өөрсдөөсөө эхлээд тэр одоо бурханлаг байж тэр бод сэтгэлийг үүсгэж бусдын сайн сайхны төлөө гэдэг тий. Бусдын сайн сайхны төлөө юм хийхгүй болно уу? Албагүй шүү дээ. Ядаж муу юм хийхгүй л байх хэрэгтэй шүү. Тэгээ ядаж өөртөө зөв байгаа л тий. Өөртөө амар ядаж өөрийгөө таниад өөртөө амар амгалан амьдрчмаар байна шүү дээ. Хүн болго өөртөө сэтгэл ханамжтай сайхан амар амгалан амьдрцгаал да бүгдээр. Заавал ингээл бусдын төлөө нэ тэрэгэл тэр өөргөнтэй зовох хэрэг. Ядаж ихлэ өөрхөн төлөө ядаж амьдраад өөрийгөө ядаж амар амгалан болгочих л да. Тэгжиж тэгүүлгээд болоо байхгүй. Заавал тэгэл будчих юм муу зуршил юу вэ? За мэдгүй одоо муу зуршил байдаг л бах та одоо тий. Одоо арх хөөхгүй, тамхи татахгүй, арх хөөж тамхи татахгүй. Одоо нэг худлаар шулгаа хийгээд явахгүй тий. Тэгээ одоо яг ер нь бол хүн гэдэг юм бэлээ. Мэдээж хүнд алдаа оноо байлгүй л яг тийм ээ. Одоо нэг шантрах тийм нэг юу байдаг л баг. Гэхдээ одоо энэ гүйлт ч өөрөө бас хүнийг хүмүүжүүлдэг юм байна. Одоо миний хувьд гэвэл тэр юмыг хайрлах тий. Тэр хайрын мэдрэмж, за талархах, баярлах, за тэгээд өөрийгөө ялах тэр аз жаргалын мэдрэмж өдрийг мэдвэл энэ гүйлт л надад өгч шүү дээ. Энэ гүйлтнээс л авч. Гүйлт намайг гэсэн доор хүмүүжүүлж байна л да. Та өөрөөхөө энэ амьдралд таныг өөрийн чинь дүн тавьж игэл та хэдэх вэ? Ямар нэгдэх вэ? Өөртөө бол би одоо дүн тавина гэж одоо яах би одоо өөртөө бол онцлог тавина шүү дээ. Ер нь бол тэгээд нэг тэгтээ би бол яг өөрийнхөө амьдралд сэтгэл хангалуун явд. Айгүйх аз жаргалтай байгаа. Одоо би бол өдөр бүр аз жаргалтай байдаг. Өдөр бүр би амар амгалан байдаг. Тэгээд надад одоо энэ нийгэмд стрессдэх юм байхгүй. Тэ нэг бухимдах юм байхгүй. Одоо энд нэг тийм нэг тэр одоо нэг тийм юу гэдэг юм дээ. Одоо өөрийгөө би түрүү хэллээ шүү хүмүүс өөрийгөө олох хэрэгтэй амар амгалан байх хэрэгтэй л гэдэг шүү дээ. Би бол өөрийгөө олцсон байхгүй. Өөрийнхөө амар амгалан аз жаргалтай болсон. Энэ ертөнцийн нэг материалыг юм те энэ мөнгөнд ч юм уу өнгөнд ч юм энэ татагдах тэрэнд одоо стрессдэг тэрний төлөө шунах тийм дур ташаал юм бол байхгүй. Таны хамгийн том зорилго юу вэ одоо? За мэдээж нэгдүгürt дэлхийн рекорд орлох тийм ээ. Энэ хамгийн том зорилго үү? Зорилго байна уу? Тий, яг одоо хамгийн том зорилго гэвэл одоо
одоо энэ насандаа тэр нэг гэгэрхтэй тэр бурханлаг одоо тэр буддааны бурхны утга болсон гэдэг шиг тэр бурханлаг тэр нэг гэгэрж одоо юу гэдэг нөгөө тэр төгс одоо тэр нэг амьдрах гэдэг тийм хүн яаж төгс байх хэвээр төгс амьдрах хэвээр тэр нь л одоо хүн нэг төгс хүн гэж байдгүй гэж ярьдаг шүү дээ. Тэг хүмүүс ярьдаг ч төгсөн гэж үед 13 тэгш юм гэж юу гэдэг тэр нэг монголчууд ярьдаг шүү дээ. Бас нэг ярианд ордог шүү дээ. Тэрэн шиг тэгвэл би 13 тэгшлвэ гэж. 13 тэгшвэ. Тэр төгс амьдрал гэж. Төгс хүн гэж байдгүй ма төгс юм гэж байдгүй гэж тэгвэл би төгс бай гэж. Төгс хүн гэж юм байд юм а гэж. Энэ амьдрал гэж юу ч юм юу юм. Амьдрал гэдэг чинь яг ингээл хүн амьдрчлээ шүү дээ. Одоо ингээл яа тий нэг юу гэдэг лээ. Тоос хөдөлгөөн явж байгаа гэдэг шиг л аахгүй тий. Тий 10-гийн тоос хөдөлгөгчл тоо амьдрал шүү дээ тий. Та энэ хүний хорвоод хэрвээ хүн болж төрөөгүй байсан бол ямар амтмал төрөх байсан бол мэдхгүй одоо юу болох вэ? Их хурдан тийм гүйдэг. Тий морь зэрэг адуу модуу байх юм бол. Тий адуу байх юм. Ер нь адуу байвал их зүгээр байсан юм гэж бодоод байна би бас. Одоо яг энэ цаг үед бүр сайхан хурдууд нь адуу. Хурдан адуу байсан бол би одоо баг надаас илүү үнд орох юм шиг шүү дээ. Нэг Монгол төрүүлсэн морь зэрэг их үнэтэй анжтай гэдэг юм шүү дээ. Одоо улсын наад төрүүлч. Бүр наа чи ингээ Америкт очиод бүр Дэлхийд очиод 2 3 төрүүлсэн морь бол бүр хэдэн сая доллар хэдэн мөр яригдах юм шүү. Би бол одоо нэг тэмцээнд явах гээд хэдэн төгрөг хайгаал тий. Одоо биш нэг дэлхийн рекорд тогтоочих чинь ядаж нэг 100 сая төгрөг хэрэгтэй л шүү дээ. Одоо жишээл дэлхийн рекорд тогтоохын тулд идэж ууж бэлтгэл сургуулийг энд юм зорцуулгаад тийм ээ. Яалтчгүй хэрэгтэй л. Тэгтээ тэр 100 сая бол одоо би тэр нөө морь байсан бол энэ 100 сая юу ч хэлсэн юм бэл. Хэдэн зуун тэр бумаар зарагдаад явдаг. Энэ чинь ажин хангал зайтай сүрхий эм тарай уураг витамин юу ч үдээ хоолт ижээлнэ. Их сайн хангад юм шиг манай уяач морийг бол хүн бол биш өөрөө тэгж сайн хангаж чадахгүй л шүү дээ. Хүнийхээр бол одоо сайн жимс ногоо аваад органик сайн юм идийг бол энэ чинь Монголд ч алга. Энэ уяач ч бол Америкаас захиж авчрал дэмдэж тэр морийнхоо хоол хүнсийг бол тэр би ч бараг боддоо ш зүгээр морь байсан бол идэж аваа зарагдаад бүр сүйд болоод явж явах юм байна. Түмнийх юу цолтой болоод яадаг ч яа тий. За ингээд тэсвэр төвчээртэй сууж нэвтрүүлэгт мань оролцсонд баярлалаа. За баярлалаа. Аргагүй тэсвэр төвчээртэй юм аа. Ингээд бидний урилгыг хүлээн авч цагт зав гаргаж нэвтрүүлэгт мань хүрэлцэн ирж оролцсон танд маш их баярлалаа. За. Ингээд манай Жандас сэтгүүлийн хамгийн сүүл төвлөгтөн гарсан дугаар. За. Энийг танд бэлгэлье. За. Энэ манай өдөр тутмын өглөөний сонингийн өнөөдрийн дугаар байна. За энэ хоёрыг танд бэлгэлье. Ингээд таны цаашдын спортын одоо цаашдын замналт өндрөөс өндөр амжилтыг хүсье. Эх жил 6 сард болох энэ том тэмцээнээс мөн адил ганцг дүүрэн ирээрээ гэж хүсэн ерөөё. Тэгээ ганцг дүүрэн ирье. Одоо тэгээд нэг одоо тэр төвцөө тэр нь явхад тэр юу яадаг л энэ социализм үед чи одоо нэг одоо чи улсын мөнгөөр явлаа гэл те улсаас бүх юм улсынх байлаа ш тэр үед чинь те бүх юм улсаа. Тэгээд тамирчдыг ч гэсэн тэр эсвэл их сургууль явж байгаа хүнийг ч гэсэн те улсын зарлаар явуулдаг. Тэгэнгүүтээ за чи энэ улс орны мөнгөөр те намын мөнгөөр явлаа шүү, нам засгийн мөнгөөр явж гин жонц сурж ирэн шүү. Мундаг мэдлэг боловсрол дээр улс орны хэл ажиллая шүү гэдэг. Бүр тийм тушаалтай намын даалгавартай явдаг гэсэн юм шүү. Тамирчдад ч гэсэн чи намын мөнгөөр явж чи инглээ гэд тамирчдыг загиндаг гэсэн юм шүү. Муугүй бол уралдвал те. Тэр улсын мөнгөөр явж байгаа чи улсын мөнгөөс өрөнд ордог ч баг айдаг баг тэсвэрх юм л. Тэгээ би өнөөдөр бол тийм нам засгийн даалгавар алга улсын энд тентийн юу тангар гандгаа өргөсөн юм алга те. Уг нь бол энэ улс орн бас тийм юм бас хэрэгтэй л юм. Одоо нөгөө эх орны төлөө амиа өгөхөд урсахгүй цусах гэж байхгүй гэх тийм. Даалгах гол энэ төр дайм яхад одоо юу гэдэг буу уурал зүтгэж л байгаа шүү дээ. Өхлөөс айхгүй л явж шүү дээ. Яг тэрнтэй адилхан нэг цаанаа нэг өмнөд нэг андгаа тангар аягүй чухал юм билээ. Яг энэ шиг надад өнөөдөр улсаас төр засгаас ч юм уу Монгол улсаас бод жаргалаа чи заавал тэркор тогтоо Монгол хүний цэцэр хацуурлыг чи дэлхийд харуулаарай гэдэг тэгвэл би чи даалгавар аваа явж байгаа юм тийм. Илүү хүчтэй төлөвлөлтөд явах байхгүй. Тэгээ даанч Монгол улс ч нэг тийм тоохгүй юм биш одоо дэлхийн рекорд Монгол хүн тогтоох нэг сайн хэрэгтэй биш юм шиг хэрэггүй юм шиг тийм. Манай сая тэр Арднагоос тогтоогол гэдэг чинь Монгол улсын бас дэлхийд сурчилж байгаа том мундаг юм биш үү. Тэгээ Арднаго битэр одоо нэг зүйлийг дэлхийд Арднаго битэрсэн хамтраад нэг юм байгуулсан. Тэр нэг гүйлтийн бясалгал гэж тийм байгууллаа. Тэгээ энэ бол одоо дэлхийд яарсан яа түгээж дэлгэрүүлээ гэж. Дэлхийн олон орнд
зөвхөн монголч яг Монголдоо мэдээж монгол хүн болсон яг Монголдоо бас ямар ч арднаа гойтойгоо хамтраад нэг хийчлээ. Тэгээ энийг одоо дэлхийд даяар түгээн дэлгэрүүлнэ. Хүн төрөлхтнийг ер нь энэ гүйж бясалгаж тэр амар амгалан ад жаргалын мэдрэмжийг аваасай гэж одоо хүсэж байгаа. Тэгээд энийг одоо хүн төрөлхтөндөө таниулан сурчлах юм уу хийн дээ. Тэгээ одоо миний хийх ажил одоо юм. Баярлалаа. За баярлалаа. 100 асуулт нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар ийхүү өндөрлж байна. Манай өнөөдрийн нэвтрүүлгийн зочноор гүйлтийн бясалгагч Бямбагийн бод жаргал хүрэлцэн ярьж орслоо. Үзэгч та бүхэнтэйгээ дараагийн нэвтрүүлгээр эргээд уулзлаа. Түр баяртай.